Энэ 7 хоногт засгийн газрын хуралдаанаар 10 дугаар цэцэрлэгийн барилгын санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэлээ. Сануул бол 3 дугаар сарын 29-ний өдөр салбар хариуцсан сай цогцолмоо 10 дугаар цэцэрлэгт ажиллаж Монгол Улсын засгийн газар төсвийг нь зохицуулах ёстой. Хурдан хугацаанд барьж гүйцэтгэх шаардлагатай гэж амлаж байлаа. 10 дугаар цэцэрлэг барилгын нураснаас хойш 40 м квадрат талбайд 6 багш 40 хүүхэдтэй сургалт хүмүүжлийн ажлыг явуулж байсан юм а. 3 дугаар сарын 29-ний өдөр болсон үйл явдлыг үзэгчдэд эргэн сануулъя. 10 дугаар цэцэрлэгийн барилгыг 2013 онд акт тогтоож 2016 онд буулгажээ. Барилгын шинээр барих асуудлыг хэдэн засгийн газар дамжин яригдсан ч хуучин болгосыг нь ч болгосонгүй. Нийт 120 гаруй хүүхдийн ярих шиг хөндөгдөж зориултын байргүй байгаа юм а. 2018 оны төсөв 5.3 тэрбум төгрөгөөр цогцолбор барилгыг барихаар оруулсан ч сангийн ам энгийн хүүхдийн цэцэрлэгээр бодон 2.5 тэрбумыг суулгажээ. Дөрвөн өрөө, тэгээ нэг өрөө маань 40 м квадратад 40 хүүхэд, 2 бүлгийн багш, 6 туслах багштай 46 хүн 40 м квадратад л амьдарч байна гэсэн үг. Өшөө дээрэс нь 40 хүүхэд маань бүгд хөгжлийн бэрхшээлтэй учраас тэрэг тэргэнцэр цогсоогч нөгөө тусгай хэрэгсэл. За тэгээ ширээ самтал гэдэг нэг иймэрхүү маш хүнд байдалтай байгаа. Боловсролын сайд энэ цэцэрлэгийн барилгыг барихад одоо байгаа төсвөөс эхэлж төсвийн тодтоглоор үлдсэн мөнгийг нь суулган 2019-өөс 2020 оны хичээлийн жил гэхэд барих боломжийг судлаж байгааг нь. Ингэснээр нэг нас 6 сартаагаас 6 хүртэлх насны хөгжлийн бэрхшээлтэй 120 гаруй хүүхдийн сурах орчин сайжруулах боломжтой юм. Гадаадын улс орнуудад 15 хүүхдийн дунд те үндсэн одоо хичээл сургалтыг нь явуулдаг нэг багш эмчилгээ сувилгаан дээр нь хариуцсан нэг одоо нөхөн сэргээх эмчилгээний нэг ажилтан, за дээрэс нь туслах багш гэдэг ингээд 3 оронтой 15 хүүхдийн дунд ажиллаж байгаа. Тэгэхэд яг өнөөдөр газар дээр нэрээ давхад 40 хүүхдийн дунд үндсэндээ нэг багш, тэгээд одоо нэг нөхөн сэргээх туслах багш маань ажиллаж байгаа. Тэгэхээр эмчи оронтой бий даагад бас байхгүй байж байгаа. Тэгэхээр бид нар энэ бүх зүйлүүдийг ганцхан барилга байшинтай ярилцах биш, бүхлээр нь сургалтын үйл ажиллагаа, сургалтын хөтөлбөр, энэ чиглэлд ирж ажиллах хүмүүсийнхээ асуудлыг шийдэх ёстой. Тэгвэл мөн тусгай зөвлөлтөд 186 дугаар цэцэрлэгт 70 гаруй хүүхэд сурч хүмүүжж байна. 100 хүүхдийн хүчин чадалтай энэ цэцэрлэгийн хүүхдийн тоо цөөн юм. Хөгжлийн бэрхшээлтэй олон мянган хүүхэд байхад бүртгэлээ соцорсон нөөсний хүүхдүүд авч сургах шаардлага байгааг сайд хэлж байна. Цаашилбал 10 дугаар цэцэрлэгийн ачааллыг хуваалцах боломжийг ч судалгааруулжээ. Тэгвэл засгийн